Энэ жил Баянгол дүүрэгт нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 5.8 тэрбум төгрөгийн 19 төсөл хэрэгжиж байгаа бол орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 13 төсөл хэрэгжиж байгаа. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд Баянгол дүүрэгт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн явц тулгамдж байгаа асуудлуудтай танилцлаа. Баянгол дүүрэгт энэ жил 48 орон сууцны барилгыг дахин төлөвлөн барилгажуулах төсөл хэрэгжиж байна. Гэхдээ эдгээр зарим байршлууд дээр төсөлд оролцох байгууллага тодорхой болоогүй байгаагаас 13 удаагийн тендер амжилтгүй олжээ. Тиймээс төсөлд оролцох байгууллагуудын сонирхлыг нэмэгдүүлэх эдийн засгийн хөшүүрэг хэрэгтэй байгааг мэдрэлийн хүмүүс хэлж байгаа юм. Гурван хороо цэцэрлэггүй байгаа. Гэхдээ хоёрдугаар ээлжинд гурван хороон дээр төрөсийн цэцэрлэгийг одоо нээж ажиллуулахаар одоо ажил бол явагдаж байна. Ингэснээр Баянгол дүүргийн хэмжээнд сургууль цэцэрлэгийн хүртэмж за 100% байна гэж ингэж ойлгож болж байна. Нийслэлийн хөрөнгө оруулалтаар угаас анханасаа нөгөө нэг хийх гэсэн зүйлүүдээрээ 2023 оны нийслэлийн төсөвдөө тавьж өгөөд ёсөн гацгад хүсэж байгаа. Баянгол дүүрэгт өнөөдөр 93 дугаар сургууль буюу 28 дугаар сургууль энэ хичээлийн жилд бол барилгын нураагаад дахин барихаар ингээд төлөвлөгдсөн байгаа. За энэ ажил бол явагдаж байгаа. За тэгээд 93 дугаар сургууль Эрдэнэ Ундраа цогцлбор сургууль дээр хичээллэх. За 28 дугаар сургуулийн одоо сурагчид бол бас төрөөсөн байр нөгөө Монголын үндэсний их сургууль гэж байгаа. Тэгээ энд хичээллэхээр бэлтгэл ажлууд нь бол хангагдсан. Мөн Баянгол дүүрэгт гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд нийт 93 га тал байд 1373 нэгж талбарт төсөл хэрэгжиж байна. Эдгээр газрууд Баянгол дүүргийн 10, 11, 12 дугаар хорог хамарч байна. Баянгол дүүргийн хичээлийн шинэ жилийн бэлтгэлийн хувь нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаа барьж байгаа сургууль цэцэрлэгийн барилгын ажил 85% байна. Цэцэрлэгийн насны хүүхдийг 100% хамруулж сургуулийн 3 ээлжээр хичээллэхгүй байх боломжийг бүрдүүлсэн гэдгийг их сурвалжууд хэлж байна.